Баярлалаа. За гишүүд бүгдээрээ л одоо хэлж байна да. Ялангуяа одоо Алслагцсан аймгийн гишүүд одоо бүгдээрээ тойрог дээр очоод ажиллаад ирсэн. За Улаанбаатар хоттой харьцуулах юм бол гурил болоод одоо малын тэжээлийн үн үнэхээр харьцангуй байгаа юм аа. 1700 км газар энэ өвлийн үүдэнд тээвэрлээд очсон гурилаа хямдхан бизнес эрхлэгчдэд хэлэх боломж байхгүй. А гарц байгаа юм. Орчлон сайдаа сая бас тавхан манаас таатай мэдээ хэлж Энэ одоо өвлийн энэ хүнд хэцүү цаг үед байдгиймүү одоо Оросын талаас импортоор орж ирэх гурил хэвгний үнний одоо энэ гайлын дотор нөөтийн асуудлыг бас засгийн урал дээр та нар нь яаралтай авч хэлцээч. Одоо Улаанбаатар хотод 80 мянган төгрөг байгаа гурил чинь үндсэндээ одоо алслагдсан аймагуудын бүр цаадлын одоо сумдууд дээр 140 150 мянган төгрөг хүрсэн байна шүү дээ. Гурил 1700 км газар Улаанбаатар хотоос тээвэрлэж ирж байхаар тодорхой хэмжээний одоо тохируулга хийгээд цаадлын одоо ойрхон 600-650 км байдаг Горнолтайск Барнаул чиглэлээс бол нэг 50-60 мянган төгрөгөнд ороод ирчих болцоо байгаа харагдаад байгаа юм. Одоо энэ одоо өвлийн хүнд хэцүү цагт одоо маланч тэжээл байхгүй иргэдэнч одоо үнтерл идсэн нэг юм нөхцөл байдал байгаа юм. За сая одоо бүгдээрээ засгийн газрын гишүүд бас ярилцчих шиг байна. Таатай мэдээнүүд байна. За сая ажшаа гишүүн бас хэллээ. Энэ Ховдоос гарсан гишүүд одоо Баяуулгын аймаг бид нар ч одоо адилхан л зовлонтой л байдгийг нэг нэг хэлэхэд Бямцогт гишүүн одоо удаа дараа ярьж байгаа энэ асуудлыг. Тийм учраас энэ гурилын гурил хэвгний импортын татвар болоод энэ татвар гайл нөөтийн татварыг хөнгөлөх асуудлыг яаралтай засгийн газрын хуралдаан дээр оруулж ирээд тодорхой хугацааг тохируулах хийгээд өгөөч гэж ихний нэгдүгээр асуудал байж байгаа. За хоёрдугаар асуудал маань алтан булаг болоод одоо бусад Оростой хэлдэг хилүүд маань цаанаасаа Оросын талаасаа одоо иргэдэд нэг шуудаа гурилны хоёр ширхэг юусын тос аваад ирэх боломж өгөөд байдаг. Одоо энэ бомбын сайд энэ дээр алга байна. Энэ Баяуулгын аймагт хэл залгадаг тэр Косагашийн хилтэй хилийн нөхдөөтэй бас ярмаар байгаа юм. Өмнө нь бол одоо нэг шинтер нь 2-3 шуудаа гурил оруулаад зөвшөөрөөд байдаг байсан бол одоо Оросын тал таг орчихсон. Ганцхан манадаа хил залгадаг одоо Косагашийн бомб. Энийг одоо бас бомбын сайдад боловсруулалтын сайдаа засгийн газрын гишүүний хөд Бямцаг сайд та нар маань бас энэ асуудлыг засгийн урал дээр яриад өгөрөө гэж. За энэ боловсруулалтын сайдаа 3 дахь асуудал маань махны экспорт бол чөлөөтэй болсон. Өнгөрсөн оны 11 сарын 24-ний өдрийн засгийн газрын тогтоолоор хонь ямаа адуу гурыг квотг болгосон байж байгаа. За одоо ерөөсө ганцхан шалтгаалж байгаа зүйл бол бизнес эрхлэгчид маань хөлөө авахч буюу импортлогч улсын талтайгаа 20 цэрийн асуудлыг тохирох юм бол Монголын тал бүх зүйл нээлттэй байгаа. Одоо сая энэ өнгөрсөн 7 хоногт хөдөө аж ахуйн яам дээр мал махны экспортын нэг цонхны үйлчлэгээ нээсэн байгаа. Энэ маань бизнес эрхлэгчдэд олгосон энэ махны экспортыг дэмжих засгийн газрын хийсэн том ажлуудын нэг. Засгийн газар болоод энэ төр засгийн махаа экспортлохгүй байгаа юм шиг ойлгодод байна. Тийм ерөөсөө байхгүй. Сая энэ оны 11 сард гаргасан засгийн газрын тогтоолоор адуу хонь ямаа гур болвол квотгүй болчихсон. Ганцхан хөлөө авахч буюу одоо тэр импортлогч улсын 20 цэр дээр асуудал үүсэж байгаа. Энэ үг харуулж байна гэхээр бид нар нэгэнт л одоо хөрс зэрэгтэй улсуудынхаа 20 цэрийн стандартыг Монголд нутагшуулах асуудлыг яаралтай авч судлах хэрэгтэй. Бид нар ганцхан хятад руу л гаргаж байгаа нэг үг хэлгээд. За одоо багахан хэмжээгээр одоо Узбекистан, Казахстан, Орос руу, Япон руу баг гарч байгаа. Гол импортлогч хятад улсынхаа 20 цэрийг Монгол улсад нутагшуулах асуудлыг судлах хэрэгтэй. Гуравдах асуулт ийм асуулт санал байна гэж. За өнгөрсөн сая амар сайхан сайд хэллээ. Өнгөрсөн зун үндсэндээ Орон аймгаар 200 дараалаад ган ачиг болчихсон бэлчээр байхгүй. Өвс төсөлийн нөөцийг орон нутгийн маань тодорхой хэмжээнд бүрдүүлсэн боловч биш байгаа. За одоо аймагуд төсвөө ярьж байгаа энэ үед энийг зааг хэлсэн үү? Заа болчихлоо сайд. За бүхэр гүшиний асуултанд хариулъя. Ер нь импортлогч орны тэр 20 цэрийн асуудлыг одоо стандартыг Монголд одоо нөхцөлж шаардлагыг хангаж ингэж махаа гаргая гэсэн асуулт тавьж байна. Олон улсын шаардлага тийм л дээ. А хятад улстай бол манайх одоо үхэр хоньны махыг одоо ихвчлэн дулааны аргаар буюу одоо чанж гаргаж экспортод гаргаж байгаа. За хятад улс 2016 оноос хойш 16 оноос хойш бол одоо экспортод гарах манай Монголын аж ахуйн нэгжүүдийг бол нэмэгдүүлээгүй байсан. Энэ жил харин
дөрвөн аж ахуйн нэгжийг нэмэгдүүлж одоо 16 байсан одоо 20 аж ахуйн нэгж хятад экспортод маха гарахаар ийм байдалтай байгаа. Цаашдаа бид өшөө 20 биш. Өшөө 40-50 аж ахуйн нэгжийг одоо махны бизнес эрхлэгч үйлдвэрүүдийг хятадын зах зээлд гарахт нь дэмжиж ажиллах ёстой. Өөр Монгол болсон экспоны үеэр хятадын худалдааны дэд сайттай би уулзсан. Энэ асуудлаа хүнд тавьсан. Анхаарч ажиллая гэсэн. Яг тэрнээс хойш анхаарч ажиллаж байгаа нь манай талч гэсэн манай яамд мэдгцээ. Бид одоо хүнс хөдөө аж ахуйн хөнгөлөрийн яам, эрүүл мэндийн яам болоод одоо хамтарсан бүх махны үйлдвэрүүд ажиллаачл хийж байгаа. Ингээд олон улсын шаардлагыг хангасан стандартын шаардлага бүрэн нийцсэн ийм махны үйлдвэрүүдийг бол бид нэ одоо бүгдийн урагшаа болон одоо бос улсууд руу хятад болон бос улсууд руу экспорт дахь асуудлыг бол тавинаа гэдэг бас хэлье. А одоо махны ковид байхгүй болсноороо одоо ялангуяа нэг цохны бодлогоор үйлчилж байна. Хөнгөн шуурхаа энэ жил 70 мянган тонн мах одоо экспортод гараад байна. 18 онд Монгол улс түүхэндээ 70 мянган тонн мах гаргасан одоо хамгийн дээд үзүүлэлт юм лээ. Тэрийг энэ жил бол одоо эвдэж бараг 80 мянга төгсөн экспортод мах гарах холбоо гэсэн юм ерхий төсөөлтэй байгаа гэдэг. Я хоёрдугаар тэр энэ тэжээлийн талаар ярилаа. Тэжээл бол одоо орж ирэхэд ямар нэг 20 байхгүй импорт орж ирэх нь нийт 37 мянган тонн тэжээл одоогийн байдлаар импортер аваад байна. Ялангуяа Оросын холбооны улсаас. А экспортод манайх ур гарах хятад руу гарахтаа бол 20 мянган тонн тэжээл экспортод гаргаад байна. За Бакир гүшүүнийг минут тодруулчихсан. Махны экспорт дээр бол яг одоо чанж гаргах технологиор гад байгаа л да. Энэ чинь юу гэж байгаа юм хэрнээ хөлөө авахч улс маань Монголоос орж ирж байгаа махыг тэдэн градуст чанж болгож авахгүй болвол нөгөө 20 цэрд нийцэхгүй байна л гэж үзээд байгаа юм л да. А миний хэлж байгаа зүйл бол ерөөсөө тэдний одоо энэ 20 цэрийн стандартаар манайх зэрэгцүүлчих юм бол ялгаалгаа байхгүй болчих юм л да. Эргэлзээ байхгүй болчих гээд байна. Тийм учраас нэгэн л бид нар зах зээлээ түшиглээд тэдний зах зээлд тохируулж стандартаа одоо батлаад судлаад батлуул яасан бэ гэсэн санал хэлээд байгаа. Тэгээд энэ сум орон нутгуудын бас энэ унааны асуудал үнэхээр энэ хэмэлттэй хувьтай холбоотой. Сая хурлын дарга маань шадар сайдад үүрэг өгж байгаа шиг байна. Бас энийг оруулахгүй бол нэрэл одоо хөдөө одоо явган нүцгэн хаа өрхөвдөө энэ зуд зурхантай энэ хүнд хэцүү. Тийм учраас энэ хэмэлттэй хуулийн асуудлыг бас анхаархан зүг хаа гэж хэллээ. За энгийн болорчлон сайд. Энэ мал махны импортон дээр бол олон улс маш өндөр 20 цэр тогтоодгоо. Ягаад гэвэл одоо хүнсний гол зүйл мал мах гэдэг бол тийм учраас ялан дэрийн тэр махаар дамжиж хүнсээр дамжиж өвчлөл бий болох гэсэн байдлаас бол 20 цэрийг өндөр тогтоодгоо байгаамаа. А энэ олон улс бол яавал ямар шаардлагатай гэхээр мал эмнэлгийн дэглэм бүхий эрүүл бүс мөн тусгаарлагдсан хамгаалагдсан аж ахуйгаас л одоо мах авах ийм шаарлага тавьдаг. Энийг үндэ болвол одоо өнөөдрийн хүртэл манай одоо хөдөө аж ахуйн салбарт хэрэгжүүлээгүй л ирсэн байхгүй юу. Бэлчээрийн мал аж ахуйгаар л тэр чигээр яваад дангаараа тэгсэн мөртлөө махаа экспорт хийл гэж яриад байдаг. А бид энэ шаарлагын дагуу одоо ажиллах ёстой, ажиллаж эхлээд байгаа гэдэг бас хэлье. За ганц зөргийн тэмүүлэг шүү.